бараг багтаад батлагдах гээд байгаа шүү дээ. Тэгэхээр одоо энэ хотын орлог хэтэрхий өндөр тавиад иргэдээ одоо ахиухан торгоод орлого олоо гэдэг ийм чиглэл өгөөд байгааг бол та бас шүүмжлэх байх шүү дээ. Энд дэр ер нь та тайлбарлах уу? Гэхдээ яг ер нь нийслэлээс татан төвлөрөх орлого бол 100 гаруй тэрбумаар ирэх жил одоо ингээд үнэлцэлгүй нэмчихээ. Энэ жил чинь 319 тэрбумыг одоо улсын төсөв татна гэдэг ингээд явж байгаа бол ирэх жил 420 тэрбум болчих. 20.420 тэрбум 600 сая гэх. Тэгэхээр энэ бол үнэлцэлгүй байна гэж бас шүүмжилсэн л дээ. Тэгэхээр тэр хүү торгуул дээр ихэд одоо тийм байгаа байхгүй. Хүү торгуулын орлого нийслэлийн төсөвт орно. Тэгээ энэ орлогыг чинь ингээд тооцоход энэ онд бол 31 тэрбум гаруй байна тийм ээ. Хүү торгуулын орлого олно гэж ингэж хянсан байсан бол ирэх жилийнх төр нийслэл өөрөө 35 тэрбум байя гэдээ ингээд тэргээ тооцоод өгөхөд тэрийг бүр 24.8 тэрбумаар нэмэгдүүлээ 71% байсан баг. Нэмэгдүүлээд ингээд тавьчиж байгаа байхгүй. Энэ чинь хүү торгуулийн орлого гэдэг чинь зөрчил гэмт хэрэг одоо буурна гэж л тооцож төлөвлөх ёстой шүү дээ. Энэ чинь нэмэгдэнэ гэж. Гэтэл яг одоо бид нар чинь хоёр зүүн сайд Нямбатар өдр чи ярьж байгаа юм зөрчлийн үйлээ шинжилнэ. За зөрчлийн үйлчлэгээд байгаа нэр нь ер нь буруу юм байна. Хэв журам хамгаалахдаггүй хууль аахгүй юу? Энэ хэв журам хамгаалах чиглэлцээ энэ зөрчлийн үйлийн агуулгыг өөрчилнө. Урдсан сануулдаг, сэргийлдэг болно. Ингээд зөрчил буурнаа гэж ингэж тооцож ярьж байгаа улсууд одоо удахгүй энэ хуулийн төс нь орж ирэх ба. Гэтэл иргэжил чи одоо ингээд бүр маш олон хуваар одоо 70 хуваар ингээд өснө. Гэл ингээд тавьчиж байгаа. Энд чи ингээд орлого болж болох тэр сувгууд дээр юу их хэрэг зэрэг татвар төлөгчдөд шахалт үзүүлнэ гэсэн үг шүү дээ. Татварын орлогоо нэг дайчлахын тулд шахна. Хүү торгуулийн орлогоор шахна. Үл хөдлөнгөө татварын орлого авах талаар шахна. Тэгээд дээр нь томьёо ярьж байгаа бол тэгвэл яагаад тэр дараг дагуулж хийдэг тийм төсөв төлөвлөд байгаа юм бэ? Тийм томьёо байгаа бол тэрийг өөрчлөх ёстой гэдэг юм л санаалж байгаа. Ерөөсө хүн амдаа зориулсан үйлчлэгээтэй бол үүсэн зөв томьёо байгаа гэж. Үнэхээр одоо томьёо бол хэрэгтэй л дээ. Гэхдээ энэ томьёо чи яагаад зарим газраа ингээд алт томьёолоод байгаа. Тэгэхээр энэ хотын хөрөнгө оруулалтыг баг тавьсан мөртлөө эргээд татвар торгуулийг нь одоо ахиухан аваа гэсэн чиглэл өгсөн юм төсөв болчиход байна гэж байна шүү. Тэгэхээр та түрүү 70% нэмэгдүүлсэн гэдэг маань тэр одоо 300-ыг 420 болгосон тэр ерөнхий тоог нь хэлээд байна уу? Тэр хүрээнд чинь багтаж байгаа байхгүй юу? Тэр 420.6 тэрбумыг татна. Улсын төсөв татахыг чинь үндэсний юу байна вэ гэхээр тэр дотоод доор нь байгаа тэр суур зарл, суур орлого гэдэг байгаа тэр зүйлүүдийг сангийн хам цаана хянаж тооцохдоо одоо өсгөж иднэр жишээлбэлүүдэд тавьж тооцож байгаа байхгүй юу? Авах ордоо нийслэл өөрөө авч болох орлогуудыг нэмэгдүүлж одоо хүү торгуулийн орлого, үл хөдлөлийн газрын одоо газар дээр бас нэлээд тавьчихж байгаа шүү дээ. Газрын төлбөр дээр энэ улсын төсөв дээр ер нь бол хяналт цахим бүртгэл бүх юмыг шахаад хийхэд ер нь бол 110 тэрбум төгрөгийн одоо орлого боломж байна. Гэхдээ иргэжилүүд 80 тэрбумын орлого ашиглах боломж байна гэж анх тайлцуулж байна. Гэвэл тэр санааг дэмжиж байгаа. Гэхдээ ковидын үеийг шүү дээ. Бид нар одоо газрын төлбөрөөр хэрэг удаж чадах уу? Үл хөдлөлийнх нь татварынх нь юмыг хэрэг шахаж чадах уу? Хүү торгуулийн яаж хэрэг шахаж чадах уу? Тэгээ энэ болгоны чинь цаана хотын ажил амьдрал үйлчлэгээ цаана явж байгаа. Бид үргэлжлүүлж байна. Асхтын мөнгөний орд зүүн цагаан дэлхийн ордыг эдийн засгийн эргэлтэд оруулах тухай тогтоолын төслийг улсын хурлын үйлдвэржилтийн байнгын хороо өнөөдөр хэрэгжүүлж ажлын хэсэг байгуулахар шийдвэрлэлээ. Гэхдээ ойрын 4 жилдээ асхтын мөнгөний ордыг ашиглалтанд оруулж чадахгүй зөвхөн хөрөнгө оруулагчдад мэдээлэл өгөх бэлтгэл базаана гэж засгийн газар төлөвлөжээ. Асхны мөнгөний ордыг шууд ашиглаад явах боломжгүй дэд үзэц баяжуулалтын технологийн асуудлууд засгийн газрын толгойн өвчин болжээ. Тиймээс засгийн газрын ордыг эдийн засгийн эргэлтэнд оруулна гэж зөвлөлээгүй зөвхөн судлал, техник эдийн засгийн үндэслэлийг боловсруулж хөрөнгө оруулагчдад мэдээлэл өгөх бэлтгэлээ базаана гэж төлөвлөсөн байна. Нэр бүхий хэд хэдэн компани асхны мөнгөний ордыг ашиглах боломжтой гэвч одоогоор баяжуулалтын технологиг хэрхэн хийх зэрэг технологитой холбоотой цаасан дээр болсон бэлэн төсөл алхаа. Гэхдээ зарим улсын хурлын гишүүн энэ ордыг дарж хэвтэх бас өөрсдөд ямар боломж олцоотойг судалж бүх зүйл дээр гэблэдэг улс төр оруулахгүйгээр техник технологийн шийдэж эхлэх шаардлагатайг анхааруулла. Харин зарим гишүүд өмнөх практикуудаас санаа аваад эхлээд тоо хэлж ирэх ашиг нь багсаж өрөө үүсгэдэг.